санаж байна уу? Энэ хичээлээр текст мэдээлэлтэй ажиллаж авах үед өгөөмөл хэрэглэгддэг домeenуудын талаар зааж өгье. За түнлэг ашигладаг домeenууд хэмжигдсэн байна. Эхнээсний ажиглалыг ашиглаж үзье. За эхнийх нь left буюу текстийн ихэнх хэсгээс тасалж авах үед ашигладаг функц байна. За Excel-ийн юу функцүүдийг бичиж авах үед тухайн функцэн ямар параметр авдаг вэ гэдгийг жижиг хэсгээр харуулсан байдаг. За тухайн left гэдэг функцийн хамгийн ихний параметр нь текст байна. За тэгэхээр аль текстээс зүүн талаас нь тэмдэгт салгаж авах гэж байгаа гэдгийг зааж өгөх юм. За энэ энүүдийг сонгож бий. Таслалт тавиад за намжаар гэдэг нь болохоор зүүн талаас нийтдээ хэдэн тэмдэгт авах вэ? Одоо хэдэн характер авах вэ гэдгийг зааж өгөх. За энэ 115 гэдэг үгнээс 100 гэдэг үг салгаж авъя. За 100 гэдэг нь өөрөө 7 тэмдэгтээс бүрдэж байна. За 7 эхний 7 зүүн талаасаа 7 гэж байна. За ингэ 100 гэдгээс салгаж. За right нь болохоор яг энэ эсрэг текстийн баруун талаас тэмдэг салгаж авах гэж ашигладаг. За syntax нь адилхан байна. Тэгэхээр тухайн текстээ сонгож өглөө таслалт тавиад хэдэн тэмдэгт авах вэ гэдэг. За 15 гэдэг үг салгаж авъя. За 15 нөрөөс 7 тэмдэгтээс бүрдэж байна. 7. За 15. За mid гэдэг нь болохоор тухайн текстийн дундаас текст салгаж авч байгаад ашигладаг. За параметруудыг арай өөр байгаа. Тэгэхээр функцаас за эхнийх нь текстээ сонгож өгнө. Start num гэдэг нь болохоор эхнээсээ хэддэг тэмдэгтээс нь эхэлж авах вэ гэдгийг зааж өгнө. За энэ and гэдэг үгийг салгаж авч үзье. За and гэдэг нь хэдээс эхэлж байна гэдгийг ингэж. За 100 гэдэг нь өөрөө 7 тэмдэгтээс бүрдсэн. Space нь бас өөрөө тэмдэгт гэж үзнэ. 8. За ингээд 9 дэх нь A гэж эхэлж байна те. За 9 дэх тэмдэгтээс хэдийг нь салгаж авах юм бэ? За 9 дэх тэмдэгтээс авахуулаад нийт хэдэн тэмдэгт салгаж авах вэ гэдэг юм дээр зааж өгнө. Намжаар дээр. За энд гэдэг нь өөрөө 3 тэмдэгтээс бүрдэж байна. 3-ыг сонгоглоо. За trim гэдэг функц нь болохоор тухайн текстийн ард юм уу урд space авсан тохиолдолд тэрийг зөвөрлж өгөхөд ашигладаг байгаа. За trim. За тухайн текстээ зааж өгнө. За энэ дээр хоёр дахь нүдэнд энэ 215 гэдгийг урд ингээд тоос space авцаад нэг нь ажиллах байна. За ингээд space болчихж байна. За дараагийн функц болохоор upper гэдэг функц. За upper гэдэг нь за тухайн текстийн тэмдэгтүүдийг бүгдийг нь томоор бичгээд ашигладаг. За яаж яах вэ? За энэ болохоор 115 томоор бичигдэж байна тий. За lower гэдэг нь болохоор энэ эсрэг жижигээр бичих үед ашигладаг. За 215 гэдэг текстийн and нь томоор бичсангааз. За тэгэхээр энэ 215 болох. За энэ уртлын цагийн харилцааг гэх юм бол за энэ функцийн гадуур trim гэдэг функцээ бичиж өгч болох нэ. За trim хийх текст маань энэ C17-ийн текстийг жижигхэн болгосон утга бах нэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр функц дотор функц бичиж өгч болж байна те. За 215. За хэлсүүл зүгээр л уртлын зайтай ашиглая гэвэл lower гэдэг ашиглаж. За proper гэдэг нь болохоор за тухайн текстийг энийг одоо юу гэж тайлбарлах вэ? Одоо үг шинээр эхэлж байгаа бол тэрийг томоор бичиж өгдөг функц гэх юм уу? За энэ сонголт. За 215 томоор хязгаарч space болох нараас. За энэ хүний яваг нэрийг бичиж байгаа үед ашиглахад тохиомжтой байдаг. За len гэдэг нь болохоор за тухайн текст хэдийн хэмжээний урттай вэ гэдгийг харуулдаг. За энэ 115 гэдэг үг маань хэдэн тэмдэгтээс бүрдэж байгаа гэхээр 19 тэмдэгтээс бүрдэж байна. За энэ end гэдэг нь болохоор тухайн хоёр нүдний утгуудыг залгахад за мөн ямар нэг томьёо бичээд тэрнээс үргэлжлүүлээд дахиад нэг томьёо бичгээд чиг ашигладаг байгаа. За энийг за эндийг ашиглахаар өмнө за хамгийн ихэнд за ямар нэгэн нүд юм уу ямар нэг томьёо бичигдсэн байна. За энэ дээр нүдээ сонгоод end авлаа. За үргэлжлүүлээд дахиад энэ нүдийг сонгочлох юм байна. За 115 залгахтаад за энэ уртлын зайн залгахтаад тэгээд 115 гэж орж ирж байна. За энэ эндийг бас өөрөөр ашиг тохиолдол. За өөр нэг тохиолдол зааж өгье. За энэ дээр за 115 гэдэг үг бүр залгаж үзье.
энэ 3 онуудыг орчуулж үзье. За эхлээд 100-аас сонголоо. And авлаа. За энэ үг бүрийн голд нь space байх хэрэгтэй. Учраас энэ space-ийг энэ quote бүрийн тодорхойлох. Энэ couch-ын дотор. За энэ дунд юм space байна шүү гэж зааж өгч байна. За and за энэ дээр дахиад дунд space авах хэрэгтэй. За and бичээд space авчих. За and 50. За 100. За энэ дээр 100 гэж бичсэн байна. And буюу залах үйлдэлээ хэлээ. Space залглаа. Space-ийн араас C2 буюу and гэдэг үгийг залглаа. За энэ араас space залглаа. Араас нь 50. За 150 гэдэг үг үзэж байна. За энэ дээр space-с өөр бас ямар ч тэмдэгтэж болно. За энэ шүү зураас оруулж үзье. За энэ хооронд ер нь ийм quote буюу одоо couch-ын дотор текст чөлөөтэй бичиж болдог байна. За нэг rate. За 150 гэдэг үзэж байна. За энэ дотор өөр ямар ч текст энтер оруулсан болно. За мөн томьёос оруулж болно. За одоо жишээ. За энэ саяны үтсэн томьёонууд ашиглаад за мөн энд ашиглаад нэг бичиж үзье. За эхлээд за эндээс 100 гэдэг үгийг салгаж авъя. And за 100-ийн араас заах учраас энэ дотор couch дотор за бичлээ. And за rate. За энэ текст сонгож өглөө. За сүүлийн 15 гэдэг үг залгана. 115. За эхлээд C16-нуудны эхний 7 тэмдэгтийг авлаа. За авлаа. За C16-нуудны сүүлийн 7 тэмдэгтийг авлаа. За авлаа. 115. Тэгэхээр шууд тухайн хоёр текстийг залгахад ашиглаж болох нь байна. Хоёр томьёог бас орно. Хоёр томьёоны буцааж байгаа утгыг мөн залгахад ашиглаж болох нь байна. За баярлалаа.